Гэмтэл цог судлалын үндэсний төвд ирж байгаа 5 хүн дутмын 2 нь халтарч унснаас гэмтэж бэртсэн болохыг судалгаагаар тогтоожээ. Тус төв өвлийн үлрэлд хэвийн хэмжээнээс 2 дахин их ачаалттай буюу өдөр бүр 400-аас 450 хүнд үйлчлдэг байна. Гэмтэл орсон цаснаас хойш халтаргаа булгаатай холбоотой гэмтлүүд огцсон эхэлсэн. Энэ дээр халтаргаа булгаатай холбоотой мөчтийн хуурлууд, гар болон хөлийн мөчтийн хуурлууд мөн зам тээврийн осол ихссэн халтраа гулгатай холбоотойгоор халтраа гулганаас өөдсөн осол гэмтэл ихссэн энэ үед иргэдийг хойд туйлын отсон шуу шиг алхаж явахыг гэмтэл сог судлалын үндэсний төвөөс зөвлөжээ. Энэ нь сошиалд олонний анхаарлыг ихэд татаж хэд хоног ярианы сэдв боллоо. Уналтаа сэргийлнэ л гэсэн юм ойлгуулж байгаа. Нэг иргэн халтарж бэрцнээс өөдөн хамгийн багадаа 7 хоног хүндхэн бэртэл авсан бол хідэн сарын эмчилгээ шаарддаг байна. Иргэд энхүү эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирч байгаа нь харлаган төрийн буруу гэж хэлбэл түүнийг хүлэн зөвшөөрөх хүн баггүй. Учир нь өвлийн үлрэлд цас орж хаасайгүй халтиргаа гулгаа үүсдгийг мэдсээр атал явган хүний зам талбайг халтирах аюултай хавтангаар хийдгийг иргэд шүүмжилж байна. Замаар гарахад тэр шар юм дээр нь бол амар халтирдаг шүү дээ. Ингээд юм өсдөцөн болохоор хамгийн гол тохирж байгаа хүмүүс бол арт юм. Дандаа явгаа явж байгаа, машинаас буугаа талтраад хөлөө дайруулсан ч хүн байна. Тэр замын цэвэрлэгээгүй. Ийм л гол хүмүүс шүү дээ. Тэгэл болсон шүү дээ. Замаа зөв тэр журмаар нь тавих хэрэгтэй. Стандартаар. Уг нь энэ бэрхшээл улирлын чанартай. Гэтэл зөвхөн өвлийн улирлыг давчихвал асуудалгүй гэж бодох нь бас өрөөсгөл юм. Яагаад гэвэл Улаанбаатарын жилийн 4 улирал тохиолдож байдаг нэг асуудал нь явган хүний замын хүрэлцээ, авт замын орцгаарц, явган хүний зам талбай, нийтийн эзэмшлийн газруудад байрлуулсан зөөврийн байгууламжууд, хаасайгүй хатгсан хашаа хаалт, зарлын самруудыг нийтийн эзэмшлийн зам талбайд дур зоргоор барьсан нь явган зорчигчийн эрхийг ноцтой зөрчсөөр байна. Замыг гол нэг энэ хүмүүс хэрэглэнэ гэж бодож тавихгүй байгаад багш байна л да. Одоо жишээний энэ зам дээр ингээд гараад явхад энэ зам явгууны зам дээр маш олон саад бэрхшээлүүд байгаа. Одоо таа бүхэн бол ийшээ хараад мэдчил байгаа. Дотор нь гэрлийн дунд нь гэрлийн шонгууд, тэгээл дээлтэн тэгээл одоо нэг төс самбар мамрын лөө болон гэдэг ерөөсөй байхгүй юм байх. Уг нь Улаанбаатар хотын газар зохион байгуулалтын албанаас ажлын хэсэг байгуулан энэ онд олонний шүүмжлэл хамгийн их дагуулсан 240 байршил 311 нь нийтийн эзэмшлийн зам талбайг чөлөөлөх ажлыг зохион байгуулжээ. Гэсэн ч цаана нь явган зорчигчдийн эрхийг зөрчсөн маш олон зөрчил гомдол илэрсээр байгааг хэлж байна. За үүнд болохоор мэдээж бүрэн дурдсан явган хүний зам болон тэгээд хороолын доторх цонны одоо сүжиг нэмэгдүүлэх зорилгоор хашаахаа хайс одоо саад бүхий одоо байршлууд одоо төлхөө орсон. Мэдээж хашаа хайс хаалт шат өргөтгөл тэгээд гараж гэх мэтчлэн одоо ингээм тийм тоо хэмжээний объектүүд гэж хэлсэн. А энэ мэдээж бол нөгөө Facebook page хуудас болон бас бусад хэлбэрээр бол иргэд бол санал одоо хүсэлт бас ирүүлсээр байгаа. Хувь хүн, албан байгууллагууд энхүү бусдын эрхийг зөрчөө зогсохгүй, улсын чанартай томоохон бүтээн байгуулалтууд хийхдээ ч эргэнэ бодсон шийдвэр гаргахгүй байна. Хамгийн том жишээ бол энэ намар ашиглалтанд орсон замын цагдаагийн гүүр, налаахын замууд юм. Шинэ гүүрэн дээр явган хүний ямарч зам, орцгаарц байхгүйгээс үүдэн гүүрний урдаас хотын дөвдөх ажилдаан 20 минут алхаад очдог байсан иргэн одоо тойруу замаар 40-50 минут алхадаг болжээ. Энэ нь зөвхөн явган зорчигчийн эрхийг ноцтой зөрчөө зогсохгүй, жолооч нарт ч хүндрэл учруулж байна. Гүүр нь явган хүний зам байхгүй, тэгээд яг машин дээр яваад наатлаар нь ингээд
Айгуу жоохон юм тацсан гохцсон тацсан. Тэгэ энэ дэр бол энийг дахиж зянслаад таа наагур явгуурны цаг гармаар. Тэгвэл яг болохгүй яг машин яг дайрчих юм жин яваад байгаа. Энэ одоо тэгэл энэ шүүлүү хараад дамжиж гарах л тийм л ажилтал жан хөндөртэй л байна. Яг үний гарц байхгүй даа. Тэр хэрэг машин гардаг гарч байхгүй даа. Алхаад нөө машин дайруулчих гад. Нөө нэг хичээлээ тараад зам гарах хэрэг ерөөсө зам гарч байхгүй. Тэгээд харин хажууд хөө амтан байлцаг гарч шүү. Уг нь хотын соёл хөгдсөн хүний эрхийг дээдлдэг улсад юун төрөнд явган зорчигчийн эрхийг хангасан замын хөдөлгөөний дүрм гаргаж зохицуултууд хийдэг байна. Тухайлбал Герман улсад явган зорчигч хамгийн ихээр зорчиж буй газарт гарц, гарам, гэрлэн дохойг хийдэг байна. Гэвч манад эсрэгээр нь явган зорчигчдоос илүү автомашины урсгалыг сайжруулахад анхаарч явган зорчигчдийн гардаг гарцуудыг хаах, чиглэлийг нь өөрчлөх нь хэвийн үзэгдэл болжээ. Төр зүрийн хөдөлгөөн зохицуулалт хийхдээ ч явган зорчигчийн эрхэнд халдаж, гарцсан дээр удаан зогсоно. Үүнээс үүдэн явганаар зорчигчд даарч, хөрөх, автомашинаас ялгарах угаарын хийнд хордож, эрүүл мэндийн дээрээ хохирч байна. Төрөөс иргэдийн эрүүл аюулгүйн орчинд амьдрах, эрхийг хангах, газар ашиглалтын сайжруулах, явган хүний зам талбайн хөрөлцөө хангамжийг нэмэгдүүлэх, авто замын дөгжрлийг бууруулах, нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч ажиллах ёстой. Гэтэл өнөөдөр энэ үүргээ огтхонч хэрэгжүүлэхгүй нээр харин ч явган зорчигчдийн эрх, эрүүл мэнд, эд хөрөнгөд ноцтой хохирол учруулах бодлого шийдвэр гаргасаар байна.